сайн байцгаана уу? Жанка одоо манай өнөөдрийн жастай хамарт одоо яруу найрагч Эвол даах. За энд залуу урлагчин Дөвшин өнөөдөр одоо манай сайхан энэ ярилцаанд морилаацсанд баярлалаа. Ингээд одоо та нарын хувьд бол их холоос ирлээ шүү. Алшаагаас Дөвшинхоос орчин бүр монголоор байж байгаа юм лээ тийм. Одоо энэ орчмын хамгийн одоо хүмүүс их анхаарж байгаа газар хөдөлсөн энэ учирдаа бол хүмүүс одоо бүр бөөмөр энэ учирдал их санаа. Энэ эквагаал хилэнж манастай үзүүлж эквагаал хэд их хүчтэй хэд чадaltaй гэдэг. Учир нь манай хүний биеийн дээр нэг дахин шивж горхоо суугаад хадахад манаас алгаад байдаг шүү дээ. Ингээд малтаад усголын гатаагаад утас ширвэсийн ханаад байвал хүн одоо уурлахгүй яах, сэгсэрхгүй яах, алгаадахгүй яах. Алгаад дуулах юм аа манай хүмүүсээс өөрөө хийж яах юм. Чиний харин гол мөрөн бүр татчихжээ. Бүр усгүй болж байна. Тэгвэл одоо манай ордос нутгаараа чавж юм одоо бүр нүүрс малтаад бол газар болгоны бүр ингээ ухаан малтаад бардсан. Энэ удаа алшаагаар оцсон бас тэр чулууг ихээр эргүүлж малтаж байна. Чулуу малтаад хөрсөн дээрхийн төвд бараад хөрсөнд орохын малтаад тэгчгээ тэр нөхөн сайхан буулж тэгшил тавихгүй. Тэгээд өгөн тэгээд тэр чигээр нь харин тэрний өдөр манай тэр малчин айлд авсан тэр дүүрэнгээ үлдээч хийж аваад ирээд тэр амар. Малын бэлчээр дээр бүр хий ингээ нөхөн малтаа тавьсан. Дотор нь бас ариун чулуудууд байна. Тэр ингээ малтаа хажууд нь бүр хаглаа тавьсан байна. Тэр бас бүрүүнээс сайхан малтаж ядсахгүй юм уу яасан бэ? Бүр тэгүүлээ тавьсан. Бас нэг талаас нь хэлэвэл энэ одоо манаас байгаль орчноо хамгаална гэж байна. За хамгаалж байна. Энэ урдас готлоо орсон үжигдэж хамгаалж байгаа. Тийм ариун модод тарьсан. Гэтэл ямар асуудал байна? Манай жилд тийм ариун гол гатж байгаа юм чинь. Чи үнээр хамгаалж байгаа тэр голыг дахиад урсчихгүй. Тэр гол дахиад урсчихно. Тэгээ үнийн нүүрс малтаад одоо тэр газруудаар бүр сарам мөвчгийн гадар уушиг болгоо хайцсан. Яг сарам мөвчг дээр би гар зүйдсэнгүй чи чим юм байх гэснээр бидний мэдэл. Яг сарам мөвчг чим юм байх юм. Бараг тийм шиг байна. Журагтаар өссөн бүр тийм нөхтэй нөхөлдөг. Чим яг амтан ургамалгүй юм хорж яасан юм байна. Чи тэрий дахиад эргээ ногоон бүрдэг болгочихгүй. Тийм ээ. Энэ асуудал ийм юу яа. Гэтэл яг манай Монголын энэ нэг соёл бол яг юугийн үжиглэр энэ одоо манай улсын нэг эбжид нэг юм явна. Ээл огцолт нэг юм явна. Тэгвэл одоо энэ нэг байгаль орчноо дэлхийн чанартай байгаль орчноо хамгаалахын хөдөлгөөн явна. Энэ бол манай ухаантай дэд сууд уг хийдэг байж юм аа. Тэгэхээр тэр үед бол яна Монгол хүний хувьд энэ Монгол хүн гэсэн явшаа. Яг энэ нүүдэн малжих суурийн хувьд нэг хэсэг газрыг энэ их байгаль бол тэрнээс шүтэнэ. За энэ бол тэрний хөндөөлөхгүй. За нэг хэсэг газар тэр бэлчээрийнх нь нэг хэсэг өвс нэг мод нэг чилуундан хүртэр бүр нэр мэндэг өгсөн. Энэ бол халдаад болохгүй. Энэ бол тэрний шүтэнэ. Ингээс хайлаад хамгаа. Гэтэл тарах соёлын хувьд нэг хэсэг газар юу жилээ. Хей. Том газар байна. Том тараа тарих маань уу? Тараахан. Төмөс тариул хэдэж авсан нь. Тараа тариул хэдэж авсан нь. Энэ бол одоо энэ ямар малжих үндэстэн бол энэ эрхэм дэд үндэстэн, тараал үндэстэн ямар үндэстэн гэсэн юм шиг. Энэ хүн чанарын хэмжээ байхгүй. Хана үндэстэн сайн муу хэмжээ байхгүй. Гэтэл энэ соёлын хэмжээ байна. Соёл нэг юм.
Тэгэлэр нь яг энэ малжих соёлууд бол угаас нь энэ их байгаатай. Сайхан одоогийн энэ хэлдэг сайхан. Тэр эв зохицолт, эв жүйт гэдгийг бол тэр үед энэ малжих хүндэстнүүд зөвхөн хүн хоорондоо биш их байгаатай, хөгжилттэй, уламжлалтай энэ бүх юмтай бүр сайхан нэв жүйтэй амьдраад ингээд чадаад ингээд сураад ирж байна. Гэтэл одоо бол яаж яана одоо манай энэ нутагд энэ гашаалж байна. Сайхан гашаалд мандчирээ. Сайхан энэ малчдууд сайхан дакатурдаар нь улаан тугаан гатгаад готол орж байна. Ороод ингэ. Энэ одоо бүр үнэн суурш амьдарч байна. Энэ бол төвлөрсөн нэг сууршлын газар. Аха сууршлын газар төвлөөр суулгаж байна. Төвлөрүүл суулгаж. Аха. Бүр хошуулаар орж байна одоо баг бүр. Ийм нэг хлорыг хийж байна. Энэ дээн манай ус нэг таар бодоод иж юм аа. Энэ бол гол одоо манай энэ талыг суулж байгаа нь марал ухаатай гэгэрсэн эрдэмтэн судамчуудад би бас нэг талаар гайхаж яах юм аа. Энэ одоо олон хүмүүс юу гэж ярина. Жишээлбэл одоо энэ хөдөөдөл бодож байгаа энэ малчдууд нэгэнтэй газараа бүр алдаах хэмжээнд хөтлөө. Яна газар доор нь тусгаараад ирчээ. Ямар сайн ус гараад ирчээ. За одоо чи эндээс Якула энэ гэсэн газар бол дээрээс бол чи Якуя чамайг бол алгуудаа явуулчих хэрэгтэй. Энэ хүмүүс бүр нэгэнтэй ийм болцсон. Тэгээ чи энэ газараас нь одоо гарахгүй. Би мөн энэ дээрээ сунаа ингээд хүмүүстэй ингээд юу гэхэд одоо нүүр унаалч энэ газараандаар ингээд сууж. Чи 2 жилээс бод чамайг шахчихад энэ газараас гаргаад гот руу оруулах юм. Готод чамайд орох газаргүй болно. Тэгээ готод би ус суух газаргүй. Учир нь чи одоо орвол чамайд бас гэртээ устай нэг юм суулгана. Улсын бодлого бол зөв юм аа. Улсын бодлого бол зөв. Зөв чи бид доор нь хэрэгжүүлэхээр газрын онцлогоо сайхан барьж чадахгүй байгаа. Ингээд хэлбүү яваад байна. Ингэж би одоо энэ хүмүүс цөвлөр сууж болно шүү дээ. Одоо наадан болоотход Монгол гэрийн авч ирээс аяндаа цөвлөр асуусан заллаг байгаар. Сум суурны төвд бол одоо бас очи хүн төвлөр суудаг штэ хүүхдийн сургууль суулгана одоо энэ тэргээд. Бас нэг нь бол нэг аж үйлс байсан үед тэрлүүгэн очи төвлөрнө. Би тэнд ажиллаж байна. Иймээс би тэнд цуглар сууж амьдрах хэрэгтэй. Юу ч манайх бол одоо албадаж аваач цуглуул суулгаж. Ингээд суусаар ч одоо ямар учир гарна. Хийх ажил байхгүй. Сая залуучууд олон бүр арих уу. 4 хүн хийх ажил бол хамгийн сайхан ажил бол хүжир маажанаад. Энэс сайхан ажил байна уу та. За энэ надад ороотлоо хэдүүлэн суугаад хоолнд орно. Хоолнд орох нэгэн жаахан арих энэ 3 хүн арих уух дургүйгээр ууччих. Нэгэн жаахан арих уучих ч юм уу гэж. За нэг дурдаатгасаар одоо нэг лонх гаргаад. За тэгсээр байтал 2 лонхор лонх ингээ арих уухад. Хийдлүү хотон дотор ингээд хөлчүүрсэн юм нэг хэсэг улсууд ингээд. Би бас ийм байдал орж явах шиг. Тэр чулууг хөдлөх гэсэн тэрнээс ихэлж гандалаа гэж хүмүүс ариу тэр бас сайхан домгууд гэж хүмүүс хэлж байна. Тэр үед ямар нэг сайхан устай ийм нэг чулуу байсан. Тэр дотор нь ингээд устай тэр чулууг ихэлж хөдлөх гэснээс болоод алшааны одоо энэ дандаа нэлэстэгддэг болоо хөрсөн суларчлаа гэж хүмүүс ярьсан. Энэ үнийг л бас сайхан ортой үг байж магадгүй юм. Тэр одоо овоотой уул байна. Бас тагтаг уул байна юм. Энэ онгон уул, дархан уул. Энэ одоо чулуу байдаг юм бол тэрийг хамаарахгүй. Шууд ч хамалтаад одоо. Хөрсөн дээрхийн төвчгээд одоо хөрсөн дор барс байна гэдэг малтаад онхолоод одоо ингээд хүм малтаад ирэхэд одоо манай зарим малчдууд бас бодно. Миний юмыг малтаа барлаа. Би бас нэг 2-ыг үлдээж авъя. Ингэсээр одоо даяараа малтсан юм болчихно. Ингээд одоо бас л төвтэй болж байна. Малчдууд одоо сүүлийн одоо алшаадаар ингээ Баян хот дотор ичих юмсдүүд зарим малчдууд бол бараг майн хад чулуугаан худалдаад тэрнгүүрээр ингээ амьдарч байгаа хүмүүс бас нэг үлэг байна. Яхаа энэ одоо энээр амьдарч байна. Тэг хөдөөд олсон тэр үл ингээ ихээ тийм их юутай тэргээр ирээд ингээ зогсчихоод шууд ингээ түүж амжхан байсан одоо шууд ингээ шүүрдэж аваад нэг тэргээр татаж аваа салгана одоо ямар шулуу байна ингээ ийм ховдог болоо. Тэгээ тэр малчдуудаас асуусан одоо яаж яах гэсэн чи одоо энэ усуудыг биднуусаас нэг 200-аас авдмаа гинэ энэ усуудаас. Акул одоо энэ усуу сүнээр ирээ мөнгө татаж аваа явчих. За ачуул одоо биднуус туслахаа 1-200-аас ингээд орлого гэж хэлэх юм ба энэ одоо хамгаалж чадахгүй. Одоо үнэн хамаар хараа. 70 задгаа юм шаагуурны урчин. Малчтын гарт одоо юу ч байхгүй зэвсэг
буусан одоо сэлэм утга гаргаж болох амаргүй тэгээд энэний төрийн энэний төрийн болгон чанартай ингэж тогтцуулахгүй болох. Жишээлбэл уртан бол хөнгөн цахан мөнгөнөөс илүү үнэтэй байж байгаа. Тэгэхэд л хөнгөн цаханы хүн илүү юу хэнэ. Тэр одоо мөнгө үнэтэй байна. Тэр бол маргааш манай хэрэг хүний чихээ үнэтэй гэвэл миний энэ хоёр чихээ бүр асуудаг болчихно. Тэгэлэн чи энэ чи заавал чим зарим имээ бол үнэт гаргаж чимэг юу ийм имээ бол энэ хүн үнэтэй бацалж явах юм биш. Тэр чалуугийн бүр үнэтэй болгооч. Мөнөөш. Тэр үнэтэй болгохгүй байна. Үнэгүй. Тэр хин юугүй. Энэ бол нэг хилуураа тогтворч байна. Зарим имээ бол. Энэ бол жишээ нь амь ахын морал гэсэн юм байна. Амь ахын морал гэдэг бол юу вэ? Амь ахын боловсон гэж ярьж байна. За энэ бол одоо яана. Жишээлбэл одоо би одоо ус ууна. Ингээ би усыг аваад ууж явал энэ одоо нэг учиртай би амьдрахын төлөө ууж явах юм. Гэтэл би ус уух чухалгүй. Нийт тавьчихаа ингээ уудахаа хаггүй явуулна. Энэ бол морал гэх юм. Тэр чамд ямар ч хаачаа болох юм чи яхаа хаадаг. Жишээлбэл одоо тэр одоо маний хэлдэг одоо тэр чинэгштэй одоо энэ гар утсан даруулдаг юм уу даруулдаг. За энэ бол жишээлбэл нэг тохицоход ортол газар дээр хамаагүй хайчвал энэ усны эквайдыг бузардуулна. Мөндөө энэ бол сайхан яг тушаад газардан тушаад сайхан хадгалж байгаа хамаагүй хайкуло таанаа. Тэгээ хамаагүй хайч. Тэгээ энэ бол бүр моралгүй нэг үл манаас энэ гол явдаж байгаа юм бол бас нэг талаар одоо энэ амь ах юм моралгүй. Манаас данч моралгүй эквайгаа да моралгүй хандаж байна. Инглээр энэ манай эквайгаа манаас таахан халтай хандаж байгаа. Одоо яг халтай нь бол жилээс жилээ илүү мэдэгдэж байна. Салхи суурга босж байна. За усан мөндөр бууж байна. Газар ус хөдөлж байна. Одоо сэрэмжийн дохио өгөөд л байна шүү. Энийг ухаарах сэргээр ухаарж явах хэрэгтэй. Тэгээд бол хурдан энэ арга хэмжээг авч хэцээх чухалтай. Гэвч энийг мэдэхгүй байгаад өгдөг чинь одоо их харагдана. Энэ бас өмнөний хэл бол одоо мэдээд ингээд энэ үнэ сая хэлдэг шиг үнэн тэр уулын баяртанд оруул дийлнэ үү? Энэ бас дийлэх юм байж. Тэг тэрээ бас чи жогсон уу гэхэд бас жогсохгүй. Одоо улмаас улам нэмэгдэж байна. Малтах нь улам чангарж байна. Одоо барыг өвөр Монголын барыг хөлөн бойрын тэр сайхан тануудаг гэж бүр дээрээс ингээ харахад бүр алаглуулаа малтаа барцсан. Одоо ихлээр малтаж байна. За зөвхөн хаан хин бүр хөдөлөө гэж. Энэ имиж бас яг зогсоод дийлдэг. Тэр үед манайх одоо говь газар штэ цаг их ургадаг. Тэр манай тэмээ цаг руу орсоор үзэгдэх юм байждаг. Одоо тэмээнэ бараа харах одоо хаашаа явж явах нь мэддэг цаг руу ороод алуу болчихно. Ингээд цаанаас нь бүр цагийн хөвөөд гарч одоо нааш гарч үзсэн. Тийм их цагтайсан. Одоо нэг ч цаггүй. Хулгуунгүй гэж үзэгдэхэр л болж. Яг тэр үед бол хэд айл усцсан байсан Монгол айл. Ард нь бол олон үндэстний олон айлууд ирээд одоо ингээд бэлчээрийг эзэлээд одоо тэгээд бэлчээрийн зураан болон загийн төлн гоёо модын унгаан гоёо малт бол одоо гоёо Монгол хүн бол одоо гоёоныхаа малчин хүн бол гоёоныхаа өнгийн үлдээдэг. Сүгийн ингээ зөөр хов хаваа явчихгүй шүү дээ. Булааж байгаа юм шиг. Өнгийн үлдээгээ сайхан булаад, жаахан чигтэй чороогоор булаад ингээд сайхан тэгшил тавиад явдаг. Гэвч одоо энэ олон улсууд чинь одоо сүгийн онхолж хаяалж юу чгүй малтаж яваад уурхайг ин тэр чигд нь хаяал тэгэл явж цаашаа явж байгаа. Одоо тэгээд удаан жилийн уурхай, дархан уурхай бүр том гоёо гардаг тийм уурхай байна штэ. Чарга гарна гэж хэлдэг. Тэр уурхай бүр одоо нэг өхөж. Үндсийг аваа ийцсэн. Загийн үндсийг шархтуулаад гоёоны үндсийг аваа ийцсэн. Ингээд бол одоо дахиад төлшэн одоо нөөс үнэтэй шүү дээ. Төлшэн авахын төлөө ингээд цагийг болгуулаа. Төлөөд одоо ингээд юу ч болчих. Энэ үедээ биднээс шилээ энэ малтадаг улсууд нь бүр гаднаас ирсэн. Яг энэ загаас гоёо яаж ургадаг, гоёог яаж хамгаалж ингэж малтадаг энийг бүр мэдгүй. Тэр улсууд бол тийм нэг ховдгоор ярьж. Гэтэл энэнд заадаг хүмүүс байдгүй. Энэнд малчтууд юм хажуугаас мэддэг хүмүүс хой тэрийг тэгд юм а гэж тэгж хэл сургаагүй тэр улсууд ховдгоор ховдоглох юм байна. Булааж яваал явж явах юм чинь хэн хаанаас ирж ийн хэн гэдэг хүн юм мэдчихгүй. Ёсон доон тэр ус мэдэх ёстой л да. Тэр гоёо малтахыг мэдчихвэл энэ хаа ургадаг гэдгийг нь олж чадчихвэл тэр бас тэр ёсыг бас мэдэх ёстой. Гэвч би тийм хариуцлага байхгүй. Би өнөөдөр эндээс нэг атга зоосоо хатахад бол бид маргааш би ирэхгүй ч байж болно. Энэ дээр
салхи өдөртөө салхи өсөд улаан харангуй уулсан ч надад хамаагүй. Би харам амиан борлуулчихвал бол хариуцлагагүй юм нэг хүмүүс. Ам ахгүй боловсон одоо төлийн дорой сайн төвшнэ ярьдаг. Энэ бол хас сайн ярьдаг тэр соёлын жирэ. Энэ нэг голтын соёл юм уу, тараас соёлтой юм хүмүүсийн хувьд бол яг энэ ам ахгүй харилах юм бодол баг. Тэр бол Монгол хүний хувьд нүүдлээ явахтаа нэг газар сууж байгаа. Дахиад энд баг дахиад насаар нь хэдэн үеэр нэрэхгүй юм байна. Тэгээ гэтэл энэ матаггүй, сүдэхгүй Монгол гэрээ ингээд аваа явахтаа хад орхон сангаас үлдэх. Яг ор үлдэхгүй ингээд сайхан хаяа. Тэгвэл саяхан одоо яриадаг одоо энэ юун дээр шүү дээ. Одоо энэ нөөс юм уу, жилүүн тус юм уу, энэ тухайн матгүй болно уу юу гэх юм нэг асуудал саяхан хөндөгдөл авлаа да. Тэгэхээр энэ хувьд аваа хэлбэл тэр одоо хэрэг манай улс нөөс жилүүн тус хэрэг матгүй дээр бол тэргийн ханаас ам. Бүр ганаас оруулаад хэдий юу юу хнө. Одоо нүдэн юм бол ярианг нэг үл хэрэгчээ бол байж та. Энэ гэтэл энийг юм бол одоо жишээлбэл энэ Африк төвд одоо энэ нэг хөгжсөн улсууд ариун туршилт хийсэн шүү дээ. Жишээлбэл сайхан энэ нэг талаар жилүүн тусаа авч जैन, нүрсээ авч जैन. Мөрдөө тэрээс илүү сайхан ойжуулж байна. Өөрөө тэр ихэнх юм мөнгөний эргүүл авс энүүнд нь оруулж энийг сайхан ойжуулж яг тэр уг дүр ихтэй ингэж оруулж байна. Тэгэхээр яг мань нутагт ийм хялбараар одоо хийж болж байна. Тэгвэл бас нэг талаар бол энэ малжих соёл гэдэг юм бол усаа утгаадахгүй. Тэгэхээр энэ жишээ одоо энэ би одоо сал телевизээр харсан л да. Энэ одоо энэ голын хөвөөр одоо чим усны хөвөөр чим өндөр хөлтэй модон гэр дотор ингэ нэг үдэг энэ хүмүүс амьдарч байна. Тэгээ энэ бол одоо тавал тэрний тэр төрн амьдруулнаа. Яна энэ нэгд бол одоо энэ нэг соёл бол устдахгүй. Тэгээ бас нэг талаар хэлбэл одоо энэ ариун энэ зугаачлын үйлс юм ариун юмнаа энэ өгөөг байна. Тэгээ ариун энэ эрдэмтнүүд энэ судлаач энэ ариун хүмүүс одоо зугаатай хүмүүс энэ дээрээ одоо энэ яна сүдэр мүдэр татан судалн үжийн одоо энэ ариун энэ соёлыг бас үлдээнэ. Гэтэл яна тэр ноёдууд тэр зугаатсан хүмүүс тэр дотор амьдэрхгүй. Тэр унаач юм аадгүй эсвэл дотор нь хөдөн бай юм аадгүй халуун бай юм аадгүй тэрнээсээ хууд хамаагүй. Тэглэн бол яна энэ тэр хүмүүсээ тэр дотор амьдруулсан төлөө засгийн газараас баахан тэрнээс мөнгө өгнө. Чи бол одоо тэр хүмүүс хэлний ой би яхаа дотор амьдрахгүй би ийм хөдөн усан дит модон гэр дотор амьдрах юм. Би чамд зоос гэж энэ дараа амьдрах гэж. Тэгвэл одоо тэгвэл энэ малтуудын хувьд яадлаа. Энэ малтууд юу яхаа би энэ хөдөөд ингээ малад бол амьдраад байх юм. Энэ бол малтууд дээрэн дуртай дургүйг нь асуудахаа биш ээ үнэнийг хэлв. Засгийн газараас таавал энэс ингээ нэг хэсэг мөнгөс ингээ гаргаад тануул одоо маань сайхан Монгол гэрдээ ингээ малжих соёлаа ингээ хамгаалаа амьдарч яа гэж ингээ нэг хэсэг газар гаргаад өгөх юмрдээ малтуудад мөнгө өгж ингээ тогтцуул таамаа. Тэгвэл яах чи түүний дээр малаад бол амьдар. Би асардаар сууя гэх юм. Ийм асуудал мөн үү. Би яхаад дэслэл дээр суух юмар өнөх. Би яхаа асардаар суух Монгол гэр суух юм. Одоо энэ амдрал дийшлээд ирэхэд тэгвэл одоо энэ Япон явна, Герман явна, үгийн тэр хуучин нэг соёл моёлын бол тийм нэг тусгай юм нэг юугаар нэг бүр үлдээнэ их хэмжээний төлөвөр төлөөж яваад танаа яг уулын сараар амьдар гэж. Энэ болоо бол одоо ганц манай улс юм шиг тгийнч нартай. Манай улсын ариун дотор газар бол одоо бүр хэрэгжүүлж байна. Энэ бол манай энэ орон заавал хэрэгжүүлэхгүй болох. Одоо энэ одоо чирээ одоо малтууд би одоо заавал одоо энэ дээр амьдарна гэж яхан тэр нутаг үлчээр хамгаалж явах мó одоо өөр нэг ямар маа хамгаалж явах, суурь хамгаалж явах хөөхнээ асуудал биш ээ. Энэ бол төрийн болгоомж ноттой бүхэн улсаар нь хийх хэрэгтэй маань засгийн газараас хийж байгаалаа хамгаалж байна гэчихэд байгаалыг хамгаалж байна гэчихэд одоо энэ нэгдүгээр болчихжээ. Тэгчгээд араар нь соёлын тач ширдэл бол соёлын амахгүй бас ингэж элсэрх гэж. Энэ нэг их гам шиг бас л араас нь ирчих. Тэгээ хоёр төйл рүү яваад. Тэгээ энийг нэгдүүлэх арга байх л ёстой. Тэгж одоо энэ одоохон дээр бас нэгдүүлж чадах. Жишээлбэл одоогийн хүмүүс сэрхий яарч байгаа ч өнөөдөр. Долоосаар нэгдүгээр юу хийж яасан яраагүй юм аа гэж. Тэгэж байна. Гэтэл одоо нэг нарийн бодоо үживэл манаас юу хийж яарч байна. Одоо манаас яарж явах юм бол одоо ийм сарвайсан бидэн барилга байшин арай үйлдвэр уурхай гаргаал нөхөн малтаал одоо энэ байгаль ортноос үйдэх юм хийж л байна. Нарийн бодоо үживэл манай үйлдвэр явуулна, манай уурхай явуулна. Үндэ нэ шүү дээ. Одоо жишээлбэл одоо би бас телевизээс нэг үжиж яна энэ гэртэн зуунаа дараад хүн амдар дээлх юм бачин гинэ энэ бөмбөрчиг дээр амдар хараагүй болсон төхөжгүй болсон өөр ямар амитан гарна гэдэг дэлдэгээ нисэн чих юм ихэдээ далаат малаатай ийм амитан гаргаацсан гавар магурын хийцэн үзүүлж хожим болоо ийм амдар шуу тануудаа байхгүй болсон аа гэж яхал маягтай
Тэгээ одоо энэ бол манайтай мэдрэгч байна. Үнээр өдөр энэ гол усан гатаж байна. Одоо энэ усан дээрсэн явж байна. Энэ одоо хожим амьдрах болохгүй болчих юм байна. Өдөр болгоо сахишуураад сахишуурж байна. Яг мануусын яарж байгаа юм болов яг л одоо жишээл одоо ийм энэ хожим одоо мануу энэ байгалаа яаж хайрлаа нэг өдөр одоо энэ бөмбөрч устдах байсан байд мэднэ. Гэтэл хэрэг мануу ингэж малтахгүй л нэг нэлээ уртаа амьдрах болох байсан. Гэтэл мануусын одоо яарах бол одоо яг энэ хүний амьдрах энэ насын нэг лагаар үживэл мануус бол одоо энэ нөхөлж аа малтаж аа одоо огтолж аа ингэж одоо энэ хурдан бөхөөд мануу дайран бүгдээр нөхөж игээл яарж ах шиг байдал та. Тэр одоо ийм этэн оройгүй одоо хүн юм штэ. Манууга одоо энэ хүн бүр мэдээж мануу этэн оройгүй хүн яж юм ба. Этэн оройгүй бүх юм гээ манай гур одоо алинуудаар өгөх юм үг дуртай хүн нэг яг юм ба. Одоо этэн оройгүй өгөх юм одоо өгөх байдаг хүнгүй. Яг тэрүүнтэй адил штэ. Манай энийг мөр сайхныг хамгаалж агаад. За ядаж орой нэг өдөр, орой нэг 100 жил, орой нэг 1000 жил ингэж хамгаалж болно штэ. Тэгвэл одоо жишээл одоо манай одоо жишээл энэ хүнээс одоо өдөр ингэж малтаж байгаа энэ хүнээс одоо эрлэгд очиод хүн юу гэн хэлнэ? Би одоо энэ үнээр гайхаж байгаа юм. Эрлэгд очихоо за одоо дийдэс бурхан дан залуу одоо юу гэж хэлэх маань таны хоцсууд одоо дэмэ утгүй бүр ирэх үү? Би одоо тэрнээс амьдрах харахгүй болоцоо. Өвөөсийн бүр навчийн бүр горхоо ядэхгүй юм болгоцоо. Махын бүр бактери ядэхгүй юм болцоо. Агаарны бүр хор болцоо. Одоо тэр нь яаж амьд гэлж хэлнэ үү яана одоо ийм юм болоод. Монгол гэрчтэй орж ираа. Өнгөл манай энэ хөдөөд газар удлаад манд ямар аюул тулгарч үлээ. Гурван сарны 24-ний өдөр газар удлаад бол манай гэр бүл аюултай байлаа. Өнгөд бол манаас дахиад хаач идэгчд орсон билээ. Агуу Монгол гэрт ороход өмнө тэгээ Монгол гэрээс өмнө манаас ямар бүтгэл авлаа. Мэхэн гэр бүлтгөх үед яг дөрвөн мэхэнд орсонгүй. Яг сэрхэн гараад мэхний үд мөргөж аваа явчаа. Өнгөнөө дараа бол манайд таны гэргийн өдөр гэртээ явснаа дараа багшнаар чирэг арттай авсралцад ягаад өлсөднөө зохион байгуулалтаа тийм хүчтэй тэмдэглэгээр бол ийм сайхан Монгол гэрийн манд явуулж өгөөд гэргийн нэгэн ирэх үед бид юутай болсон байсан. Сайхан Монгол гэртэй болсон. Тэглэр нь одоо яана энэ нэг хэлвэл одоо энэ нэг байгаль орчингээ бүгдээр хэлж яхаас бодоттой дараа энийг хийх гэж бол босоо. Амаргүй. Амаргүй учраас. Тэр мөртөө энийг яг хийнэхэд үнний хэлвэл одоо энэ нэг малжих суйл бол яг ясанд нь орцор. Одоо яг энэ байгалыг хүндэтгээд энэ яг байгальтай эвж үтэй сайн амьдрах чадна. Тэгэлэр нэм нэг малжих суйл энэ эвж үтэй ингээ оршоо чаддаг юм суйлыг бол илүү яхан хөгжүүлж энийг ядаж энийг нь устгахгүй байх бол ус. Харин яг ах чи малыг цөөхөж болно. Цөөхөл болно. Цөөхөж болно. Чи малыг бэлчээхгүй бол тэр өвсөн идэхгүй бол тэр чинь урахгүй шүү дээ. Чи одоо галын аюул болно. Өвсөн ингээ ургаад идэхгүй бол тэр нөхөчгнө. Тэгээд өвснээ төрөлзөөл шинэ өвс гард идэлгүй өвснээ төрөлзөөл хасагдана. Ингээд хамгаална гэсэн сайн санаа нь яваад байгалаа устгах. Ийм байдал төрж шүү дээ. Ийм учраас бид бол энийг малаж явахын соёлыг бол нэлээд судлах чухалтай. Төрийн бодлого нь зөв авах чухалтай л байх шиг санагдав. Энэ бол нэг л хэдэн малчтын учир биш. Бүх дэлхийн соёлын учир шүү дээ. Энийг бол хүн болгон хамгаалах ёстой. Нэг ч энэ соёлыг биелэн хийж байгаа монголчууд бол энийг бол даяараа олон талаас бодлох гэж олон аргыг авч дэмнэж одоо хэдэн малч манай ээж аав одоо хөдөө байхгүй мал хариулж өгөө бид малгүй болсон хамаагүй малчд ингэж болохгүй шүү дээ. Энэ бол чиний соёлын амнаас чинь. Ийм учраас бид бол энийг хүн болгон арга бодож ухаан зарж байхад энийг хамгаалах хэрэгтэй.
Тэгэл манайдын бид бол гэртээ ингээл энэ муу болчлаа, тэр муу энэ муу ингэсээр байтал тэр чинь муу явдал чинь улам ихтэл улам шүрвсэл явсаар л. Энийг хориглох нэг боттой нэг арга. Би ч юм юу хийж чадна. Би өчүүхэн би нэг хорхой уулснаар бодоход би ч юм бөхсөн тонгоогоо зогсчих. Тийм хорхой байж тээ. Тэр оролцоор бөхсөн тонгооч. Би эсрэг үзэл тавьж. Би эсрэг үзэхгүй ч гэсэн би нэг зөв төрлийн бодлогыг нам засагдан хариуцахын үүднээс зөв төрлийн бодлогыг зөв санууламжийг дэвшүүлэх ёстой. Намын чихэнд хөргөх ёстой. Энэ чинь бол нэг хэдхэн малчтын учир биш. Энэ бол их том учир шүү дээ. Одоо надад аваа хэлвэл энэ нэг их байгалийн эрхэж ярих болоод их байгалийн хамгаалах бол адилхан инээдтэй санагдаж байна. Үнэн дээр надад энэ их байгалийн хамгаална гэж юм хүн. Чи хамгаалж чадах юм. Их байгалаа надад энэ эрхэж гэж юм. Чи эрхэж чадах юм үнэн дээр. Энэ их байгалийн тасрахтаар усан доторхсаар чи яаж нэмнэ ус? Чи яаж нэмнэ үү? Энэ асуудал юм аа. Үнэн дээр одоо жишээлбэл хүн одоо ингээд нэгэнтээ энэ эрдэмтнүүдээ судлаа гаргаачих. Тэгээ энэ газарт 80 дон сур доос оруулж илээ энэ их байгалийн сөргөө ихснээс энэ хүмүүс нь гараа явуулбал энэ их байгаал өрөөнд сөргөжнө. 3 жилийн дотор сөргөжчих юм бол судлаа гаргаачих. Энэ бол чинь хамгаалалт дэлхий явж ирвэшээ, эрхшээ дэлхий явж ирвэшээ. Нийтээ чинь чадны хэмжээнээс давтсан юм уу? Тэр мөрдөө энэ одоо эрхшээнэ гэж бодоход уртын бүлэг хүмүүр чиглэж бодож байж. Энэ их байгаалыг би эрхшээ чана. Энэ бөмбөр чиглэл миний гэж. Тэр сараа ямины, нараа ямины, сарынхаа энд авчирд ирчүүд ходаалаад ингээ хуваацсан. Энэ хэсэг юм болоо санаад хэдийгээр ходаалаа ич. Мөнөө шүү. Тэгээ нэг бодоо үчихэд энэ эрхийг хэн тамад өгсөн? Энэ хүнд хэн хэлэж жаа энэ их байгаал бол чинь энэ бөмбөр чиглэл чинь чи яах вэ яаж энэ ус утсан ханаж утаа хороо талбиж чи энэ хадаа чалуугийн матаж хэн манууд юм эрхээ өгсөн. Хэн хэлэж нэг хүн ам хононоос чухал, цонооноос чухал гэж хэлсэн. Нэг өөрснөөс чухал гэж хэлсэн. Мөн үү шүү. Энэ дотор бол чирүүл энэ ам ахын орчин нэвдэг гэж байна. Нэг амьд нь ингээ устачвал энэ ам ахын орчин нэвдэгчнэ. Энэ хүн бүр мэднэ. Гэтэл хүн устачвал яана. Ингээ нэг бодоо үзвэл чирүүл хүн байхгүй бол яг энэ бөмбөрчиг дээр хүнгүй болоод нэг 20 жил болоход энэ бөмбөрчиг одоо энэ муухай барилга хөөргөн одоо энэ арвин үлдэр уурхаа бүр байхгүй болсон. Сайхан ногоон бүрдэг болоод усан ингээ бүр урусаад цаг дасварсан голууд хум өөрөө нэргээ урусаад энэ цаг хоны молын тоноо хөгээ идэж би улмаас улам гүйгээд байгалдаан шилэгдээд шилдэг гүйдэг нүлдээ. Тэгээ энэ учир нь одоо энэ цононы жир барих болоод хүний жир барих хадгалгүй. Цоноо бол алим муу ингээ бариад энэ улам сайн болоод тэргээ нэг газар яг жир ингээ муудаа болохгүй болоход цоноо оруулсан дээр бүр сайжирчлаа. Яна мууг нэдэж чинь. Цоноо бас цүгийн устдахгүй. Цүгийн устдахгүй. Би өнөөдөр цүгийн ичиг маргааш юу гэдэг. Юу гэдэг. Би бас ааж юу нэг хааж юу ингэж хамгаалж хөвчүүлэх. Цоноо дийдэгдэхгүй тэр улам сайн гүйдэг болоод улам шилдэг болоод тэр байгалийн шилэгдэл өөрөө яваад байна. Гэтэл хүн бол өвшөө. Аль сайн барай бодоод байна. Энка улам модулаач үтгэх тэр хоны уртан хэдий сайн гүйдэг өсөрдөг амьтан байсан да. Одоо ямар нэг болцсон байна. Донжилтоо хэдүүлс юм гэж сууж байгаа. Одоо хашаалчих бол үгүй. Гашаалчих нэг туруу нуургаад одоо байдаг юм бүр өөрийн бээр хийцсэн. Энэ одоо өөрөө ингэж л юу энийг хүлээх хэрэгтэй. Энэ одоо өөр ямар ч арга байна. Дайтай байхад дооны сайхан игшгээрээ эвлэг зөөлө